Оо, вау. Зургийн дараа над руу явуулаарай. Дээрээс нь дарчаа. Тэр идэхгүй. 届いたりしたらいいのにな。そしたらね二人でどんな言葉を花と消えることない約束を二人で少し乱暴しようか。いよ。 Плаза дээр ирсэн. Ивэт хаал Кицүнэ дээр ирсэн байна. Нөгөө газараа олох гэж бөөн юм болж байна. Дөрвөн давхардвал гарах юм шиг байна шүү дээ. Зүүн хойд талаар гэсэн чинь. За юу байцгаана. За манай эцэг байна. Кицүнэ дээр ирсэн. Ингээд хоёр давхар тагт дээр нь буюу дээд хоёр давхарт нь гараад ирсэн. Дээрээс янз харагдаж байна. Энэ ямар ч таньдаг хүн байна уу? Жашаа. Йоо. За блог хийсэн шээ. Араарай. Хай. Хай. За би гоё плаза хэд хувирвал хэд хувирна шүү нээрээ. Энд олж байгаа амьдраас. Эжээ аймар уу удаан харагдчих. Царай чинь уу удаан харагдчих. Тий. 8. Яагаад энэ дүрийг хийхээр шийдсэн бэ? Би ингээд өсвөр насны болоод TikTok-аас яаж байгаа дүрийг хараад аймар дуртай. Хайж байгаа юм шиг. Одоо энэ гоё замын алхаан дээр өөрийгөө гоё харуулдаг үү за. За дэмжиж өгье. Хэсэг дээр нь очиод поз аваарай за. За дэмжиж алгадчихад өгье. Юу ч хэлж чадахгүй. За дараагийн оролцогчдод хайснаа урьцгаая. Өснөөс аймар сэгсэлсэн. Аа, намайг Бүжин гэдэг. Би 14 настай. Би 2 жил косплей хийж байна. Тий. За яагаад Казуха сонгохоор шийдсэн бэ? Би Кагамитэй нөгөө хосолж байгаа. Оо, хос үзүүлбэр үү? Тий. Оо. Хай, юу вэ? Байж байна. Намайг Анугоо гэдэг. Гэхдээ миний хуучин нэр бол Pix гэдэг. За яагаад энэ дүрийг хийхээр болсон бэ? Хамгийн анх болохоор би аймар эрэгтэй дүр болъё гэж бодсон. Гэхдээ нөгөө өндөр болгодог гутал байхгүй болохоор нөгөө байгаагаараа л гараад ирсэн. Намайг Саюри гэдэг. Аа тэгээ энэ миний анхны косплей байгаа. Аа тэгээд анхны болооч тэр би ингээд аймар туршлагагүй, тэгээд одоо нөгөө энэ багаа хийхдээ эпоксигаар ингээд бүрэлдэхсэн чинь нэгдээ чарж чаддаггүй. Тэгээд харин юу чарахгүй байгаа болохоор үнэхээр уучлаарай. Зарим нь харин цохиж магадгүй шүү. Өөр юу ярих юм бол. За уучлаарай, яг айгуу гоё харагдчих. Тэгээд нэг асуугаа маань ингээд өөрөө хувцас хийсэн байж тээ. Аха. За хэр их цаг зарцуулсан бэ косплей дээр? Энэ бол нэг 3 сар болсон байх. Тийм байна. За тэгвэл Мань. За ер нь яагаад косплей сонирхдаг болсон бэ хамгийн анх? Аа, анх болохоор ингээд ер нь бол хичээлийн хийхээс өөр юм байхгүй, ингээд аймар уйтгартай амьдардаг байсан л даа. Хувийн дугаар 33. Дэлбүн. Би чамайг татсан шүү дээ. 4 цаг өнгөрч байгаа одоо болоо ингээд. Хантер Хантер аниме. Кируа зурдик. Энэ байж бэ? За сайн уу? За өөрийгөө танилцуулаарай. Энэ За яагаад косплей хийдэг вэ ер нь? Тэгээд тэр удаж байгаа юм. Удаагүй нэг жил болж байгаа. Нэг жил болж байгаа. Хүмүүсээ удаагүй. За өөрийнхөө хувцас олон хувцас хийсэн үү? Яасан бэ? Бараг мейкап. Аа, мейкап дээр илүү тулгуурласан юм шиг байна. Тийм. Яаж хүнтэйгээ уулзацгаая. За, хэн гэдэг Тэн вэ? Кочо. За, яагаад энэ дүрийг хийх болов? Өөрөө мобайл дээр. Кочо. За. Энэ. Hi. Хоёр дахь тайлаа. За. Оо, сая юу байсан бэ? За. Яа, энэ гадаа бүр аягүй халтирч бас хүйтэн байна. За гээд оруулж ирлээ. Анвэ бүгдээрээ тэг газар бүгдээрээ хэвтцгээе. Хоёр бол гайгүй. Бүгдээрээ. Oh my. Suspect найзынхаа араас гүйж байгаа. Гай хаалтай илэрхийлснийг та үнэндээ шагнал болгов. За, энэ шагналыг Саюри. Вау. Зургийн дараа над руу явуулаарай. Дээрээс нь дарцгаа. Hey, vlog нахаа хоол идцгээе. Аягүй өлсөхөөсөө ороод ирсэн. За, манай хэд бол хоолоо идээд эхэлжлээ. Би бол зүгээр vlog ыг явж. Нөгөөдөх нь бараг хасчих юм шүү дээ. Хэдүүл нь энэ хаа. За, ёстой мангар их идлээ те. Аймар их идлээ те. За, холоос. Аймар их идлээ те. Бичлэг хийгээд байна. Аа. Хар энийг хар дахиад ийм маягаар хоёр идсэн. Дахиад энэ хүн аваа явчлаа дөө. Би бас аваа явчихсан. Дөө. 届いたりしたらいいのにな。そしたらね、二人でどんな言葉を花と消えることない約束を二人で。少し乱暴しようか。